Эрхэм хүндэт Монгол хүндэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Миний бие сэтгэл залчимч Эрдэнэт байна. Өнөөдөр бид нар ярих сэдэв бол аз жаргалын тухай, аз жаргалын хүртний тухай буюу амьдралын хүртний талаар. Тэгэхээр хамгийн түрүүнд аз жаргал гэж юу вэ? Аз жаргал гэдэг нь бие махбод сэтгэл санааны амар амгалан тайван эрүүл сэтгэл хангалуун байдлыг хэлнэ. Яг энэ манай контентыг үзэж байгаа та нүдэн жагаад ч юм уу өөрийнхөө дотоод ертөнц рүү өнгийгөөд би аз жаргалтай хүн мөн үү үгүй юу гэж асуугаад бодоод үзээрэй. Та үнэхээр аз жаргалтай хүн мөн үү? Хараахан аль ямар нэгэн зүйл дутуу бол аз жаргал маань үндсэндээ ямар бүрэлдэхүүн хэсгүүдээс бүрддэг вэ гэдэг талаар бид нэр өнөөдөр ярилцсан. Нөгөө талаар аз жаргалын хэмжүүрийн талаар ярилцсан. Ямар хүн аз жаргалтай байдаг вэ гэдэг тухай бас ярилцсан. Тэгэхээр аз жаргалтай хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? Хүн болгон өөрийн гэсэн үнэт зүйлүүдтэй байдаг. Хүнээс хамаарат янз бүрэлтэй. Гэхдээ хамгийн гол үнэт зүйл бол эрүүл мэнд. Үнэт зүйл гэдэг маань бид бүхэнд танд ч гэсэн бас хамгийн үн цэнтэй тэр зүйлийнхаа тулд бүхнийг зориулахад бэлэн тэр нэгэн объект ч юм уу, нөхцөл байдал ч юм уу, эсвэл өөр ямар нэгэн зүйл байж болно. Гэхдээ л хамгийн гол нь эрүүл мэнд. Эрүүл байвал мянган лан гэдэг. Эрүүл байвал бусад үнэт зүйлүүдэд ямар ч хүн хэрэгжүүлэх боломжтой. Бусад үнэт зүйлүүдийнхаа зорилгуудад хүрэх боломжтой байдаг. Ингээд аз жаргалын хүрдэ та бүхэнд төлөөлөе. Аз жаргалын хүрд маань үндсэн 8 хэсгээс бүрдэж байгаа. Энэ тус бүрдээ хувь хүний үнэт зүйлүүд. Мэдээж хүн болгоны үнэт зүйл өөр гэж сая ярьсан. Дээрээс нь нэг анхаарах зүйл бол та бүхэн харж байгаа голоосоо захруугаа хүртэл татсан тэр радиус сэлбэртэй зураасууд бол онооны систем. 0-10 оноо. Үнэт зүйл болгоно үнэлээд үнэт зүйл болгоно нь 10 оноо байх юм бол таны хувьд ч гэсэн та өөрөө үнэхээр аз жаргалтай хүн байна гэж ойлгож болно. Гэтэл яг амьдрал дээр хүн болгон тийм байж чаддаггүй юу? Ер нь дийлэн хүн тийм байж чаддаггүй л үгүй. Хүн болгон өөрийнхөө сэтгэл зүйн байдлаас хамаарат гэр бүлийнхнийхээ хайртай хүмүүсийнхээ сэтгэл зүйн байдал зөвхөн сэтгэл зүйч биш эдийн засаг ч гэдэм үү, боловсрол ч гэдэм үү, эрүүл мэнд ч гэдэм үү, эсвэл найз нөхдийн хүрээлэл ч гэдэм үү, итгэл үнэмшил, ёс суртахуун ч гэдэм үү, эсвэл ажил мэргэжлээсээ ч хамаарат аз жаргалтай, эсвэл аз жаргалтай байхад ямар нэгэн зүйл дутмаг байдаг. Тэгэхээр энэ нэвтрүүлэг маань цаашдын хувийн хөгжлийн сургалтын маань хамгийн удирдгал оршил хөтөлбөр учраас та бүхэндээ ирээдүйд яавал юу хийвэл илүү аз жаргалтай байх вэ гэдэг талаар бид нар бас ярилцах болно. За тэгээд аз жаргалын хүрдний хамгийн ихний ойлголт. Энэ бол эрүүл мэнд. Эрүүл мэнд хэд хэдэн ойлголттой хэсэгтэй байдаг гэж ойлгож байна. Хамгийн түрүүнд мэдээж танд ямар нэгэн тулгамдсан сэтгэл зүйн асуудлууд байна уу? Та өөрөө сэтгэл зүйн хувьд ямар хүн бэ? Тайван хүн үү? Санаа зовмтгой хүн үү? Эсвэл ямар нэгэн айцтай ч гэдэг юм уу? Эсвэл магадгүй хэд хөөрөө нэлээд хөнгөн хүн үү? Тэр нь таны амьдралын чанарт хэрхэн нөлөөлдөг вэ гэдэг хамгийн гол шалгуур бий. Нөлөөлдөггүй бол та сэтгэл зүйд ямар нэгэн асуудалгүй хүн юм байна. Харин яг таны өөрийн амьдралын чанарт, таны хайртай хүмүүсийн амьдралын чанарт, таны сэтгэл зүйн байдал ямар нэгэн
сөрөг нөлөө үзүүлдэг бол та бодох хэрэг. Яг асуудал хүнд гэхдээ дийлэнх тохиолдолд хувь хүн өөрт нь л байдаг. Тэгэхээр өөрөөсөө асуух хэрэгтэй. За дараагийн асуудал бол сэтгцийн эрүүл мэндийн асуудал байна. Магадгүй та сэтгцийн ямар нэгэн завсрын ч гэдэг юм уу? Эсвэл сэтгцийн өвчин эмгэгтэй юу? Таны хайртай хэн нэгэн сэтгцийн ямар нэгэн өвчин эмгэгтэй юу гэдэг асуудал. Сэтгцийн өвчин гэхлээр хүн болгон их айдаг, маш их айдаг. Нөгөө шар хадны эмнэлэг маань төсөөлөгддөг. Шар хадны эмнэлэгт данстай ямар нэгэн галзуу солиотой хүн болчих вэ гэдгээс маш их айдаг. Гэтэл сэтгцийн эмгэг бол дотор маш олон. Олон улсын өвчний 10 дугаар ангиллыг өнөөдөр Монголд мөрдөж байгаа. Тэр 10 дугаар ангиллаар бол сэтгцийн нийт өвчнийг 10 бүлэг болгож хуваасан байдаг. Энд бол хамгийн ихэнд нь органик буюу тархины өвчний шалтгаанд, гэмтлийн шалтгаанд тэнгэрлүүд байдаг. За 2 дугаар бүлэгт нь F20 гэж ярьдаг. Тэнд бол яах аргагүй солиорл буюу шизофренигийн дэмээрэлтэй, хий үзэгдэлтэй явагддаг өвчин эмгэгийн бүлэг байдаг. 3 дугаар бүлэгт нь сэтгэл санааны сэтгэл зүйн төлөв байдлын өвчнүүд хамаардаг. Энд бол сэтгэл готролч гэдэг юм уу, хөөрөлч гэдэг юм уу. 4 дугаар бүлэг нь бол ер нь бидний бас маш сайн бодох тийм өвчнүүдийн бүлэг байдаг. Наазах нь хүн болгоны мэддэг ядаргаа. Шар хадны эмнэлэг буюу сэмүүдэд маань ядаргааны хамгийн сайн тасаг байдаг гэдгийг одоо Монголд яриа мэднэ. Дээрээс нь сэтгэл зүйн шалтгаанд бие махбодын эмгэг гэсэн тийм ойлголт байдаг. За 5 дугаар бүлэгт нь бол нойрны асуудлууд. Нойргууд бол харамсалтай нь өнөөдөр маш их байна. Тэгэхээр бас бид нар ирээдүйд нойргуудтай холбоотой контент хийн. Ховсын бичлэгүүд маань, нойргуудлын эсрэг ховсын бичлэгүүд маань ойрын үед тавигдахад үндсэндээ бэлэн болоод байгаа. Манай Эрдэнэбаатар сэтгэл заслж эмч гэсэн YouTube хуудсан дээр бол сувг дээр тавигдана. За гэх мэтлэн нийт 10 бүлэг байгаа. Энд нөгөө хүүхдийн зан төрхийн насанд хүрсэн хүмүүсийн зан төрхийн өөрчлөлтүүд, орчин үед харамсалтай нь нэлээд яригдж байгаа аутизмын асуудлууд, гэх мэтлэн нөгөө бэлгийн чиг хандлагын асуудлууд, гэх мэтлэн сэтгцийн өвчин эмгэгт бол маш олон өвчин хамрагддаг гэдгийг би та бүхэндээ бас хэлмээр байна. Харамсалтай нь энэ сэтгцийн өвчин эмгэг бол өнөөдөр нийгмийн стресстэй холбоотойгоор нэлээд байр газар авах хандлагатай байна. Тэгэхээр та бүхэн энэ талаар бас бодох хэрэгтэй. За дараагийн бүлэг эмгэг бол бие махбодын эмгэг байна. Энэ бол бүх шалтгаан, бүх төрлийн шалтгаанд өвчнүүд. За нэг бол хор тавдарч гэдэг юм уу, гэмтэл, халдварт өвчин, одоо өнөө үед энэ коронагийн асуудал их яригдж байна. За хоол боловсруулах, эргэтэн системын, амьсгалын замын, арьс сунг нийж гэдэг юм уу. Энд бол маш олон өвчин хамарч байгаа. Тэгэхээр та бүхэн бие махбодын үед ямар нэгэн өвчин эмгэг байхгүй бол та бол бас л аз жаргалтай юм байна. За дараагийн эрүүл мэнд бол яах аргагүй нийгмийн эрүүл мэндийн асуудал байна. Хөссөн үсээгөө бид нар нийгмийн хэсэг, бүрэлдэхүүн хэсэг гэдэг утгаараа нийгэм биднэрт нөлөөлдөг, нөгөө талаар бид нар нийгэмд эргээд нөлөөлдөг. Энд хамгийн гол ойлголт бол нийгмийн стресс. Бид нар гадаа гарлаа, гадуур явлаа. Гадуур бол нэлээд бухимдалтай байгаа. Янз бүрийн улс төрийн, цаг агаарын эдийн засгийн асуудалтай бухимдлууд нэлээд байгаа. Энэ болгон хөссөн үсээгөө бидэнд нөлөөлж идэг. Зөвхөн гагцхүү бид тэр нөлөөлөлд хэрхэн автаж байна вэ? Хэрхэн хариулж чадаж байна вэ гэдэг бидний нийгмийн эрүүл мэндийн асуудлын гол ойлголт. Энэ эрүүл мэнд дээр ярихад бол одоо бидний хувьд хамгийн чухал зүйл бол дархлааны. Өмнө нь бол бие махбодын дархлаа гэж ярьдаг байсан. Өнөөдрийн үед бол сэтгэл зүйн дархлааны асуудал бол маш өндөрөөр тавигдж байгаа. Тийм болохоор хүн болгон бие махбодынхаа дархлааг сайжруулахын хажуугаар сэтгэл зүйн дархлаагаа сайжруулах арга замуудыг бол гарцаагүй эзэмших шаардлагатай байгаа гэдгийг та бүхэн хүлээн зөвшөөрөх байх.
За ингээд аз жаргалын хүрднийхаа 2 дугаар бүлэгт оръё. Энэ 2 дугаар бүлэг маань дасан зохицлын тухай ойлголт. Дээхэн үед хүний хамгийн том чадваруудын нэг нь бол IQ буюу оюуханы коэффициент гэж ярьдаг байсан. За дараах нь одоо ч гэсэн бас ярьж байгаа EQ буюу сэтгэл хөдлөлийн коэффициент. Мэдээж оюуханы коэффициент, сэтгэл хөдлөлийн коэффициент тухайн хүний чадварууд нь чухал л да. Гэхдээ орчин үед бол дасан зохицлын коэффициент буюу adaptive quotient AQ гэсэн ойлголтыг нэг нэмэрт авч үзэж байгаа. Учир нь хүний хамгийн том чадвар бол дасан зохицох байдаг. Биологийн хувьд амьтан гэдэг утгаараа хүн байгальдаа дасан зохицох шаардлагатай байдаг. Байгалийнхаа хуулийн жамаар амьдардаг. Байгалийн хууль бол хатуу. Ерөөсөө байгалийн шалгарал. Хүчтэй нүлдэж хүчгүй мөхдөг. Өөр хөвлбөр байхгүй. Харин хүн төрөлхтний хувьд за монголчуудын хувьд ч гэсэн мэдээж бид Африкт биш дайн болж байгаа Сирч гэдэг юм уу. Тийм одоо өнөөдөр Мянмарт бас улс төрийн байдал бас нэлээд хэцүү болж байгаа шиг байна. Тийм оронд бид нар амьдраагүй. Тийм болохоор нийгмийн ямар ч харилцаанд харьцангуй хөнгөн ороод өөрийгөө авч гарах чадвартай байх юм бол ирээдүйд бас ямар ч нөхцөл байдалд одоо би хэлдгийн газар хөдлөж галав юусэн ч гэсэн амьд гарах чадвартай байна гэсэн үг. Тэгэхээр энэ дасан зохицол гэдэг бол хүн, би, бид, та таны хамгийн хайртай хүмүүс бидний амьд гарах, амжилттай, аз жаргалтай амьдрах хамгийн гол нөхцлүүдийн нэг гэдгийг ойлгох хэрэгтэй болов. За 3 дугаар бүлэг. Аз жаргалын хүртний 3 дугаар бүлэг. Энэ бол хувь хүний хөгжлийн асуудал, боловсрол, хувь хүний хөгжлийн бүх төрлийн сургалтууд. Мэдээж хүн болгон гарцаагүй боловсрал эзэмшсэн байх шаардлагатай. Гэхдээ боловсрал гэдэг бол академик, дунд сургууль, дээд сургуулийн боловсролоор зогсохгүй. Хүн байх чадвар. Дахиад нөгөө шин орчинд хүсүүсэйг бид нар орж байгаа юм чинь таны үр хүүхэд орж байгаа юм чинь таны хүүхдүүд суралцах чадвар хэрвээ гэж. Одоо би хэлдгийн хүний хамгийн том чадвар бол суралцах чадвар. Хүн насан туршдаа суралцдаг. Хамгийн анх эхийн хөвлөд байхдаа ээжийнхээ сэтгэл хөдлөлийг таньж сурдаг. Ээж маань тайван байна уу? Баярлж байна уу? Сэтгэл санаа нь зовж байна уу? Тэр болгоныг эхийн хөвлөдөө байгаа хүүхэд мэдэрч яадаг. Хүссөөсөөгүй тэр болгондоо ямар нэгэн хариу урвал үзүүлж яадаг. Тэр нь дийлэнх тохиолдолд тэр хүүхдийн ирээдүйн амьдралд ямар нэгэн байдлаар бас л нөлөөлж яадаг. Тэр хүүхэд төрлөө хөхөд сурна, хүмүүсийг танд сурна, хүмүүсийн сэтгэл хөдлөлүүдэд мөн өөрийнхөө сэтгэл хөдлөлтөйгээ бас танилцаад сурна. Яйсалд орлоо, шинэ хүүхдүүдтэй, шинэ багштай танилцсан, цэцэрлэгт орлоо, харандагаар зураас зур сурна, тоглолт сурна, шүлэг зээжилт сурна, хувцас эвхэж сурна гэх мэтчлэн. Янз бүрийн ааштай хүүхдүүдтэй бас харилцаж сурна. Ингэсээр байгаад дунд сургууль, янз бүрийн шинжлэх ухааны мэдээллүүдийг тогтоож сурна, тэд нарыг амьдралдаа ашиглаж сурна, шинэ ойлголтуудыг хүлээн авч сурна, шинэ чадваруудыг, хандлагыг эзэмшин. Шинэ хүн, илүү боловсралтай хүн болж сурна. Мөн үүний хажуугаар ахуйн чадваруудыг эзэмшин. Хоол хийж сурна, хувцас угааж, эндүүдэд сурна. Магадгүй өөрийнхөө хоббигийн дагуу спортоор хичээллэж, ямар нэгэн урлагийг бас л эзэмшиж сурна. Гэх мэтлэн хүн амьдралынхаа явцад насан туршдаа суралцдаг. Миний би эцэг эхчүүдэд хэлдэг юм.
эцэг их болох амархан. Тэр бол нэг 10 хүртэл гүйтэй минутын л ажил. Зүгээр эцэг их байх хэцүү. Энэ бол урлаг. Хүн насан туршдаа хамгийн түрүүнд хань байж сурдаг. Сайн нөхөр, сайн эхнэр байж сурдаг. Тэгээд дараа нь сайн эцэг, сайн их болж сурна. Сайн бэр, сайн хөргөн, явандаа сайн хадан болж сурдаг. Насан туршийн ажил. Сайн хамтран ажиллагч болж сурна. Сайн багш, сайн сургууль хүмүүжүүлэгч, сайн өвөө, сайн эмээ болж сурна. Энэ бол насан турш. Миний бие хамтар судлалын үндэсний төвд бас нэлээд олон жил ажилласны хувьд хэлдэг. Хүний амьдралдаа сурах хамгийн сүүлийн чадвар бол бурхан болж сурах. Хүн яаж бурхан болж байгаагаар нь тэр хүн хэрхэн амьдрсныг нь дүгнж болдог. Учир нь би хамтар судлалын үндэсний төвийн хөнгөвчлөх тасагт их хвчлэн ажилладаг байсан. Маш олон бурхан болохыг харж ирсэн. Тэд нартай бас ажиллаж байсан учраас өөрийгөө ингэж хэлэх хэрэгтэй гэж боддог. Тийм болохоор та дахиад өөрийнхөө дотгошоо өнгийгөөд миний суралцах чадвар ер нь хэр билээ. Нөгөө талаар би ямар аав, ээж, найз, хадам, бэр билээ гэдгийг бас дахиад сайн бодорой. Ямар мэрэгчлэн билээ гэдгээ бас бодох хэрэгтэй байна. Яг бол та суралцах чадвар сайн байх тусам та өөртөө итгэлтэй, өөрөөсөө сэтгэл ханамжийг авч чадна. Харин үгүй бол ямар нэгэн байдлаар сэтгэл санаа нь хямрна, гутрна. Үнэхээр суралцах чадвар тань сул бол танд дахиад суралцахаас өөр арга байхгүй, сонголт байхгүй. Тийм болохоор таныг насан туршдаа маш сайн суралцаасай гэж би хүсмээр байна. Аз жаргалын хүртний 4-р бүлэг. Энэ бол бидний амьдралдаа харилцдаг бүх төрлийн харилцаанууд. Гэр бүлийнхэнтэйгээ, найз нөхдөдтэйгээ, ангийнхэнтэйгээ хамт ажилладаг хүмүүстэйгээ. Гэхдээ хамгийн гол нэг харилцаа байдаг. Энэ бол өөрөө өөртөөгөө харилцах харилцаа. Та өөрийгөө хэр сайн мэддэг вэ? Хэр сайн ойлгодог вэ? Өөртөөгөө зөрчилддөг үгүй юу? Наазах нь өглөө 6 цагт сэрүүлгээ тавьчаад сэрүүлгээ дуурангууд шууд босдог уу? Эсвэл за нэг 5 минут амраад тэгээд снүүзээ дардаг уу? 5 минут нь өнгөрөнгүүд дахиад дардаг уу? Энэ бол бас таны өөртөөгөө харилцаж байгаа харилцааны нэгэн хэлбэр. За ямар нэгэн хичээл хийх, эсвэл ажил хийх болоход за энэ чи би яаралт одоо хийх ёстой штэ гэд шууд суугаад хийдэг үгүй юу? Эсвэл за дараа нь цаг нь болохоор болно штэ өнөөдөр жоохон амраатай надад өнөөдөр зав байхгүй штэ гэж өөрийгөө зөвтгөхөд цаг нь болохоор тухайн үед нь би хийчихгүй явдаа гэж харамсдаг үгүй юу? Эсвэл заримдаа хайртай хэн нэгэндээ муухай айш гаргачаад дараа нь өөртөө гэмшдэг үгүй юу? Эсвэл үнэхээр за би яг л зөв айш гаргасан, зөв үгээ хэлсэн шүү дээ гэдэгт өөртөө бүрэн итгэлтэй байдаг үгүй юу? Жингээ барих гэж байгаа одоо ялангуяа хавар цаг ирж байна. Хүн болгон жингээ барихыг хүсэж байна. Тэгэнгүүт за өстой нэг аяг хоолой дээр болоо шүү гэнхүүд нэг мэдтгнэ. Түүн дээрээс хэд хэдэн талахч гэдэг юм уу, бовчэнч гэдэг юм уу идсэн байгаад дараа нь харамсдаг үгүй юу? Энэ болгон та өөртөөгөө хэрхэн харилцдаг вэ гэдгийг нотолж байгаа. Та үнэхээр яг хэлсэн бодсон бүрнээ тухай бүртээ биелүүлдэг бол та өөртөөгөө харилцах харилцааны үед бол туйлын аз жаргалтай хүн байна. Гэхдээ харамсалтай дийлэнх нь бол тийм биш л та. Орчин үед ажил хойш тавихыг эмгэг гэж бас үздэг болсон байгаа. Мэдээж яг өвчин гэх нь хаашаа. Гэхдээ завсрын эмгэг байдлаар авч үзэж байгаа procrastination гэсэн нэг ойлголт байгаа. Хойшоо тавих асуудлаа засах тийм сургалтын хөтөлбөр хүртэл байдаг. Та бүхэн тэр хөтөлбөрт хамрагдахыг хүсэх юм бол
манай энэ YouTube сувг дээр бас саналуудаа бичиж болно. Явандаа бид нар тэр хөтөлбөрөө бас YouTube дээр тавих одоо бодол байгаа. За дараагийн мэдээж харилцаанууд түрүүн хэлсэнчлэн хамгийн хайртай хүмүүстэйгээ хайрт хантайгаа, хүүхдүүдтэйгээ, аав ээжтэйгээ, найз нөхдөдтэйгээ харилцах харилцаанууд. Та тэднийг бүрэн ойлгож чаддаг уу? Тэднийг бүрэн мэдэрч чаддаг уу? Тэд нартай яг тэднийхээ хүссэн хэмжээнд тусалж дэмждэг үү? Тэд нартайгаа тэднийхээ хүссэн хэмжээнд ярилцаж дэмжиж чаддаг уу? Энэ тухай та бас дахиад бодоорой. Үнэхээр тэгж чаддаг бол та буюу таны хамгийн хайртай хүмүүс харилцааны хувьд үнэхээр аз жаргалтай хүмүүс юм байна. Үгүй бол шалтгааныг хайх хэрэгтэй. Гэхдээ хамгийн түрүүнд хаанаас хайх вэ гэдгээ та өөрөө бас мэдж байгаа гэдэгт би итгэж байна. Мэдээж өөрөөсөө бүх асуудлын хамгийн гол шалтгаан хүн өөрөө л байдаг. Би ч гэсэн өөрийнхөө бүх асуудлын шалтгаан, та ч гэсэн өөрийнхөө бүх асуудлын шалтгаан. Харин тэр асуудлуудыг хэрхэн даван туулах вэ гэдэг бол яг л дахиад бидний өөрсдийн чадвар. Тэр асуудалтай хэрхэн хандах вэ гэдэг бол бидний өөрсдийн хандлага. Бид нар өөрийгөө мэддэг бол өөрийнхөө давуу сул талуудыг ойлгодог бол анзаардаг бол тэр сул талуудаа засахын тулд өөрийгөө өөрчлөхийн тулд бүхнийг хийх хэрэгтэй. Учир юу вэ гэхээр хүн өөр хүнийг өөрчлөх бол үндсэндээ боломжгүй. Залуу хосууд ялангуяа бүсгүйчүүд маань ямар нэгэн найз залуутай болцоод тэрэндээ чин сэтгэлээсээ хайртай болцоход тэр залуу нь ямар нэгэн дутагдaltaй байгаа юм бол боддог л да. Тамхи татдаг бол суусаа хойно тамхинаас нь гаргана. Арх уудаг бол суусаа хойно архинаас нь гаргана. Ямар нэгэн муухай ашигтай бол засаад авандаа хөөрхийг гэж боддог. Гэтэл амьдрал дээр бол үгүй л байдаг. Тэгээд тодорхой хугацааны дараа хийсэн сонголтондоо харамсаад би яах гэж энтэй суваа гэж янз бүрийн газраас хүмүүсээс тусламж ирдэг. Манайд ч гэсэн ирдэг. Харамсалтай тодорхой тохиолдолд оройтсон байдаг. Гэхдээ алдаагаа засах боломж байх юм бол нөгөө хүн нь ухаантай хүн байх юм бол бас засах боломж байж л байдаг. За ингээд өнөөдрийнхөө контент